Оролцын хөрлийн дэд дараа хэмшүүдээ. Ардын хөрлийн тэргүүлэгчдийн 71 оны 250 дугаар зарлигаар аймгийн төвийн хотууд тэр үе Өвөрхангай аймгийн 12 хот, Баян Улгийн аймгийн Үлгийн хотын хилийн цэцийг баталсан байдаг. Улсын хурлын 94 оны 33 дугаар тогтоолоор аймгийн төвийн хотуудыг батлагдсан хилийн цэсээр нь сум болгон өөрчилсөн байна. Төв суурин газарт хүн амын өсөлт, нэхтэршил, газар ашиглалтын эрд хэрэгцээ нэмэгдсэн шалтгаалan аймгийн төвийн сумдын газар нутаг хөрөлцөхгүй болсноор хөрш сэргэлдээ сумын нутаг дэвсгэрийг дамансан газар алгалт хийгдэж газрын зөрчил маргаан ихээр гарах болсон. Энэ нөхцөл байдал нь аймгийн төвийн цаашдын хөгжил, үйлдвэрлэл үйлчилгээний болон гэр бүлийн хэрэгцээний зөрүүлтээр газар олох, газрын нэгдмэл сангийн тоол, газар ашиглалтын бүртгэл мэдээллийг үнэн бодитоор бүртгэх хөтлөх үйл ажиллагаанд хүндрэл учруулж байна. Өвөрхангай аймгийн 12 сумын хөвд дээр дурдсан нутаг дэвсгэрийн хөрөлцөөгүй байдлаас шалтгаалan өмчлөх, эзэмших, ашиглах аливаа хэлбэрээр газар олох боломжгүй болсон бөгөөд зэрэгэлдэх тарах сумын нутаг дэвсгэрт газар олголт хийсэн байна. Мөн Баян Улгийн аймгийн Үлгийн сумын нутаг дэвсгэрт зэрэгэлдэх бугц сумын төв байрладаг бөгөөд түүнийг дасан газар ашиглалт бий болж нэг сумын нутаг дэвсгэрт хоёр сумын газар олголт хийгдэх хүндрэлтэй асуудал 1977 оноос эхлэн одоо хүртэл шийдвэрлэхгүй үргэлжилсээр байгаа тул бугц сумын төвийг харьяалах нутаг дэвсгэрт нь хамааруулах ийм шаардлага бас байна. Барилга хот байгуулалтын аймаг газар зохион байгуулалт геодез зураг зүйн газраас засгийн газрын 2003 оны 28 дугаар тогтоолоор батлагдсан газар зохион байгуулалт хийх журмын дагуу Өвөрхангай Баян Улгийн аймгуудын төвийн сумдын хилийн цэст өөрчлөлт оруулахтай холбогдсон үйл ажиллагааг үйл шаттайгаар зохион байгуулснаар холбогдох аймгуудын иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоол гарч зохих саналаа хэрэглээд байна. Өвөрхангай аймгийн тархац сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2019 оны 16 дугаар тогтоол, Муу аймгийн 12 сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2018 оны 7/04 тогтоолоор тус тус сумдын хилийн цэцэд өөрчлөлт оруулах санал гаргасныг үндэслэн Өвөрхангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2018 оны 09/05 дугаар тогтоолоор Өвөрхангай аймгийн 12 тархац сумдын хилийн цэцэд орох өөрчлөлтийн нэрлбэр, газар нутгийн өөрчлөлтийн хэмжээ, хилийн цэцийн өөрчлөлтийн зургийг зох журмын дагуу батлуулах саналаа хэрүүлээд байна. Баян Улгийн аймгийн Олгийн сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2018 оны 23 дугаар тогтоол, Мөн аймгийн Бугут сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2018 оны 24 дугаар тогтоолоор тус тус сумдынхаа хилийн цэцэд өөрчлөлт оруулах санал гаргасныг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2018 оны 43 дугаар тогтоолоор Баян Улгийн аймгийн Бугут сумын төвөө хамаарах газар нутгийн Өлгийн сумын хилийн цэцэр байрлж байгаа тул хоёр сумын хилийн цэцэд өөрчлөлт оруулж Бугут сумд Өлгийн сумын нутаг дэвсгэрээ шилжүүлж газрын хилийн заагийн солилцлыг өөрчлөх асуудлыг зохих журмын дагуу батлуулах саналаа бас ирүүлээд байна. Холбогдох хууль тогтоом журмын дагуу ирүүлсэн дээрх санал тогтоол шийдвэрт үндэслэн зохих тооцоо судалгаа хийж оронтгийн удирдлага иргэд олон нийтээр асуудлыг удаа дараа хэлцүүлэх ажлыг зохион байгуулан ажилласан байна. Өвөрхангай аймгийн төвийн 12 сумын газар нутгийг нэмэгдүүлснээр аймгийн газар зохион байгуулалтын төлөвлөгөө хэсэгчилсэн ерөнхий төлөвлөгөөний дагуу хүн амын сууршилт хилж инженерийн болон нийгмийн дэд үтсээр хангагдах ая тухтай амьдрах боломж өмөгдөж стратегийн ач холбогдол бүхий томоохон бүтээн байгуулахад хэрэг чухал нүдэ үзүүлнэ. Түүнчлэн 12 сумын иргэд Монгол улсын иргэнд газар өмчлөх тухай хууль заасны дагуу газар өмчлөх боломж нь бүрдэх юм а. Баян Улгийн аймгийн Бугут Өлгийн сумдын хилийн цэст өөрчлөлт оруулснаар Бугут сумын засаг даргын шийдвэрээр олгогдсон Өлгийн сумын хилийн цэст хамаарах нийт өмчлөх, эзэмших, ашиглах хэрэг хүхий 4138,058 га газрыг буюу 1439 иргэн аж ахуйн нэгж байгууллагын газрын эрхийн баталгаажуулалтыг газрын кадастрын мэдээллийн санд нэгтгэх боломжтой болж иргэдийн газрын харилцааны үйлчилгээ авах асуудал бүрэн шийдвэрлэгдэнэ. Монгол улсын иргэнд газар өмчлөх тухай хууль заасны дагуу газраа өмчилж аваагүй эсвэл газар өмчлөх эзэмших ашиглах эрхээ эдлэх боломжтой болно. Монгол улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 4-3-т аймаг нийслэл сум дүргийн хилийн цэцийг өөрчлөх батлах асуудлыг аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын саналыг үндэслэн засгийн газрын өргөн мэдүүлснээр улсын их хурл шийдвэрлэнэ гэж заасан. Мөн газрын тухай хуулийн 8-2-т хилийн цэс газар усны нэрийг
Улсын хурл газрын сангийн зургийн газрын асуудлэр гэсэн төрийн захирааны төв байгуулга тус тус батлана гэж заасан. Үүний дагуу дээр дурдсан санал практик шаардлагад үндэслэн Өвөрхангай аймгийн 10 хэр Тархт сум Баяуулгын аймгийн Үлгий Бугт сумдын хилийн зэст өөрчлөлт оруулах тухай улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулан танилцуулж байна. Дахин тодцож хэлэхэд хоёр аймгийн энэ дөрвөн сум иргэдийн төлөөлөгчдийн хурлуудаараа энэ асуудлыг хилцэж бүх сумдын санал нэгдэж асуудлаа хууль тогтоосон журмын дагуу боловсруулж зөвшөлдсөн оруулж ирж байгаа учраас засгийн газраас энэ асуудлыг улсын хурлд оруулж шийдвэрлэх саналыг оруулж ирж байна. Хилцэн шийдвэрлэж хийх хүсье. За энэ хөл цаад баярлаа. Төслийн талаарх төрийн байгуултын байнгын